уурхайн биржид тулгарч байгаа бүх асуудлуудаа бид нэр чагсаагаад тэгээд яг ямар төрлийн асуудлууд байна гэдэг ингээд чагсах нэг яаралтай шийдэх асуудлын үнэтэй холбоотой байсан. За тэрийг товчгоо тайлбарлах юм бол дуудлага худалдаагаар тогтсон үнээр 6 сар, 9 сар, 12 сар нийлүүлчих. Гэтэл энэ хугацаанд нүүрсний үн одоо хамгийн оргил үеэс 42, 43% бол унчаад байна л да. Тэгэхээр энэ уналтыг нэгсэндээ худалдаа авагч нар 100% үүссэн. Гэтэл олон улсад яадаг вөхөр юм урт хугацааны спот гэрээнүүд бол яг спот гэдэг нь одоогийн арилжагдсан яг энэ богино хугацаатай тэгээд үн өөрчлөгддөг. Урт хугацаатай юм гэрээнүүд тухайн зах зээл дээрх уналт өсөлтийг одоо дагаж үнэн тухайн сарда нийлүүлэх үнэ нь өөрчлөгдөд явдаг ийм жишг байдаг. Тэгэхээр энэ олон улсын жишгийг л бид нэр ямар нэг байдлаар одоо Монголын хөрөнгийн бирж, уулуурхайн бирж дээр бид нэвтрүүлж байгаа л гэсэн үг. Тэгэхээр энэ товчхондоо хэлэхэд бол энэ арилжааны энэ гэрээний нөхцлүүдийг ингэж өөрчилснөөр бид нар худалдан авагчтал үн унах юм бол тодорхой хэмжээгээр хамгаалагдана. Үн өсөх юм бол эргээд манай Монголын компаниуд энэ үнийн өсөлтөөс бас тэр өгөөжөө хүртэх боломжийг нээж өгч байна гэсэн ийм гол өөрчлөлтийг бол хийсэн. Дараачийн нэг өөрчлөлт юу вэ гэхээр одоо аль хэдийн одоо өнөөдрийн 3 сарын 19-ноос өмнөх зарагдсан гэрээнүүд зарим нь ингээд дуусаагүй явж байгаа. Тэгсэн мөртлөө өндөр үнээр одоо өнгөрсөн жилийн 11 сард авцсан тэгээд 60% татан авалт тэгээд хилээр гаргаа явуулсан үлдсэн 20, 30, 40% аваагүй талууд бол байгаа. Тэгэхээр энэ айлуудад ямар боломж олгож байна вэ гэхээр одоо өндөр үнээр авцсан тэгээд дахиж авахгүй гэх юм бол та нар бирж дээр одоо энэ гэрээлсэн гэрээгээ буцаж зараад өөр худалдаа авагч нарт зарах энэ боломжийг олгож байна гэсэн. Яагаад энийг сонирхох вэ гэхээр худалдан авалтын нөхцөл нь 100% төлбөрөө хийцэн байдаг. Тэгэхээр ямар нэг мөнгөн урсгалын асуудал үүсэж ч юм уу эсвэл энэнийг суллаж авъя гэсэн айлууд үлдсэн тэр 40% буюу тэр аваагүй нүүрсээ буцаагаад манай биржээр зараад одоо хоёр дахь чин арилжаа шиг багхгүй. Тэгээд тэр мөнгөөс суллаж авах ийм боломжийг нь бүрдүүлж өгч байна гэсэн. Ийм том хоёр өөрчлөлт болж байна. Тэрэн дээр үнийн хувьд ямар зураг гарах вэ? Үнийн хувьд ямар зураг гарахыг эргээд нөгөө хоёр төвчтээр зарж байгаа тэр айл шийднэ. Бид нар бол ямар үнээр орж ирэхийг хэлэхгүй. Тэгэхээр авцсан байгаа хүн тодорхой хэмжээний алдагдал хүлээгээд буцаад зарах энэ боломжийг л нээж өгч байгаа гэсэн үг тийм. Өөрөлдөх юм бол гаццсан бараагаа суллах. Тийм төлбөрөө 100% төлсөн байхгүй. Тэгэхээр одоо 40%-ийг нь буюу 40 мянган тонныг авах боллоо гэх юм бол эргээд энэ дээрээ энийга зараад мөнгөө суллаж авах болно. Гэхдээ үн унтсан байгаа учраас алдагдaltaй үнээр л зарнаа л гэсэн үг. Одоо дахиад хил холболтын төмөр замын одоо төслийн хүрээнд нэмэлтээр дахиад урт хугацааны нүүрс нийлүүлэх, доктортойгоор нүүрс нийлүүлэх юм гэрээ байгуулсан чинь. Тэгэхээр энэ цаашлаад бас биржээр арилжаалах бүтээгдэхүүний хэмжээнд нөлөөлөх болов уу? Нөлөөлөх нь тодорхой. За тэгэхдээ энэ өмнө нь олон жилийн өмнө хийцсэн учраас энэ одоо явж байгаа 4 гэрээний зарим нь дуусчих. Тэгэхээр мэдээж энийг орлоод энержи China Energy-ийн гэрээ орлоод явах бах. Гэхдээ биржээр зарах тэр нүүрсний хэмжээ бол тэгж одоо энэ гэрээнүүд эхнээсээ ингээд дуусч байгаа. Тэгж өндөрөөр бол ирэх 2-3 жилд бол өөрчлөгдөх хөргөө байна гэж тооцсон байна. Биржийн арилжаанд бүх оролцогч талууд ижил тэгш ч гэдэм үү сонгодог зарчмаараа ажиллах нь чухлаа гэдэг брокер дилерийн компаниуд те дундын зурчлагчдад бас нэлээд байр суурь хатуух илэрхийлжээс. Гэхдээ бол одоо оролцоо явж байгаа. Илүү цаашаа илүү одоо сонгодог утгаар нь оролцуулах тийм та бүхэн хүрээллийн хувьд яаж харж байна? Бид нэр брокер дилерийн уулуурхайн биржийн брокер дилерийн компаниудын 13 компани 5 төлөөлөлтөд уулзсан. Тэгээд биржийн хувьд бол хамтарч ажиллахад бол нээлттэй. Тэгээд янз бүрийн одоо системд холбогдох энэ бүх асуудлыг бирж өөрөө зардлаа даагаад тэр брокеруудыг бүгдийг нь холбож өгч байгаа. Тэгэхээр ингээд цаашдаа энэ хамтын ажиллагаа өсөөд илүү олон худалдан авагч нар брокер дилерээр дамжиж орж ирнэ гэсэн тийм хүлээлт бидний хувьд бол байна. Энэ тал дээр нь яг ямар үүргийг нь бирж хүлээх юм, ямар үүргийг нь брокер хүлээх юм энэ хамтын ажиллагаа явах юм бол тодорхой болгоод энэ хүрээндээ хоёр одоо брокерууд биржтэй хамтарч ажиллаад энэ худалдан авагчдын одоо үүсэж магадгүй эрсдлүүдээс бас тодорхой хэмжээгээр бол бууруулад явах
боломжтой гэж бол харж байгаа. За Монголын хөрөнгийн биржийг бүхэлд нь харах юм бол системийн шинжилгээ ажлууд хүлээгдэж байгаа. 25 онд ямар төлөвлөгөөтэй байна? Ер нь бүтэн хийгдэж чадах болов энэ онд? Яг хоо одоо бидний хийж байгаа үйл ажиллагааг ер нь хөрөнгийн зах зээл, уул уурхайн биржийн гэдэг хоёр хуваачиж болно. Тэгээд аль алин дээр нь бид нар бол одоо системийн шинжил хийх хэрэгцээ шаардлага бол үүссэн байна гэсэн дүгнэлт хийсэн. Тийм учраас одоо Millennium IT буюу Лондонгийн хөрөнгийн биржийн бид нартай хамтан ажиллахын хүрээнд нийлүүлсэн энэ систем маань сүүлийн 14-5 жил бол үүргээ бол гүйцэтгэлээ. Тэгээд эхнээсээ зарим энэ системийн нэг хэсэг нь бүр олон улс ашиглагдах нь одоо дуусаад одоо машинаар ярих юм бол 15 жилийн настай машин. Тэгэхээр биржүүдийн технологиг харахаар нэг 6 жил болоод нэг апдейт хийгдээд яваад байх шиг байлээ. Тэгэхээр энэ дараагийн шатны энэ шинжилгээг хийх хэрэгцээтэй болсон байна. Тэгээд ингэж хийхдээ бол бирж бол дангаараа бол хиймээргүй байгаа. Бид нэр үнэхээр дангаараа хийх юм бол хамгийн бага зардлаар ингэж хийчих боломжтой байна гэдэг зардал бүх нөгөө одоо нөхцлүүдээ бол гаргаад ирсэн. Тэгээд дангаараа хийчихээр ямар асуудал үүсэж байна гэхээр бид нэр шорт селээ яаж хийх үү те нэмээд маржин арилжаа хийх боломжтой юм уу? Цаашдаа дериватив буюу энэ уул уурхайн биржийн бүтээгдэхүүн дээр суурилсан үүсмэл үнцаасыг арилжаалах энэ асуудлууд зөвхөн манаа дээр шинжил хийхээр урагшаа явах болчиход байгаа. Тэгэхээр дараагийн шатны дэд бүтцийн байгууллага клиринг тэгээд ТТХ гэдэг энэ байгууллагуудын шинжилэл яг энэ чиглэл рүү хамтдаа явж иж энэ бүтээгдэхүүнүүдийг бид нэр арилжах боломжтой. Энэ төлбөр тооцоо, энэ маржин тооцоолуудыг хийхгүй бол хүлээсэн үүргээрээ ганцхан бид нэр арилжааных нь хяналтынхын системийг хийчдэг. Энэ клиринг ТТХ-тар асуудал үүсэх юм бол бидний зорж байгаа тэр зорилт руу бид нэр дангаараа яваад бол хүрэхгүй байна. Тийм учраас системийн хоёр байгууллагатай хамт явах ёстой. Тэгэхээр эхнийхээ ээлжинд хөрөнгийн бирж гэрийн даалгавраа хийгээд сая би өнгөрсөн сар хагасын хугацаанд глобал түвшинд бүх биржүүдэд тоног төхөөрөм одоо технологи, энэ арилжааны системээ, клирингийн, ТТХ-гийн системийг нийлүүлдэг энэ байгууллагын хамгийн том гэсэн нэг 8 байгууллагатай холбогдож тодорхой хэмжээний конференц кол хийгээд тэднэртэйгээ ярилцаад саналуудаа хэлцээ, заримдаа 2-3 уулзалт хийлээ онлайнаар. Ингэсний үр дүнд 3 байгууллага бол биднийг бас нэг сонирхгүй байна. 5 байгууллагын бараа бүтээг одоо тэдний технологи, энэ клиринг, ТТХ арилжааны системийн танилцуулгуудыг бүрэн хэмжээгээр нь бол авцсан үнийн саналын рейнж буюу ойролцоогоор тэд болно гэсэн үнийн саналуудыг авцсан. Тэгээд эхний энэ даалгавруудаа хийцэн одоо сангийн сайдын зөвлөлөөр орж танилцуулга хийгээд дараачин алхмуудаа яаж явах ёстой вэ гэдэг энэ замын зураг дээрээ за ингэ явж болно. Энэ дээр бас та нар эрсдэл үүсгэх юм байна шүү гэдэг энэ шийдвэрүүдийг гаргахаар бид нэр бол хүлээж За одоо бол мэдээж маш их яригдж байгаа асуудал бол Дональд Трампын бодлого дэлхийн дахинд яаж нөлөөлөх вэ гэдэг асуудал. Тэгээд хамгийн их одоо худалдааны асуудалтай зөрчилтэй байгаа улс нь Монгол улсын үндсэн худалдааны түнш улстай эдийн засгийн хувьд харилцааны хувьд маш нэгт холбоотой. Тэгэхээр та бүхэн нөлөөл мэдрэгдэж байна уу? Ер нь яг бодит байдал дээр нөхцөл байдал яг ямар байна гэж харж байна. Цаашдын тодорхойгүй байдлаас урьдчилан сэргийлэхийн тулд бид нар дотооддоо ямар эрсдлүүдийг хаах ёстой болж байна? За энэ Монгол улсад нөлөөлж байгаа юм уу? Хөрөнгийн зах зээлд нөлөөлж байгаа юм уу гэхээр Монголын хөрөнгийн зах зээлд бол яг одоогийн мэдлэг нөлөөсөн зүйл бол миний хувьд бол байхгүй байна гэж харж байна. Тэгээд энэ нь яаж нөлөөлөх юм бэ гэхээр энэ уул уурхайн бүтээгдэхүүний борлуулалтаар дамжиж бол Монголд бол орж ирнэ. За энэ бол аль хэдийн нөлөөлөлд эхэлсэн гэж хэлж болно. Би хөрөнгийн хасаад уул уурхайн бирж ярьж байна. За уул уурхайн бирж дээр жишээлбэл энэ хамгийн одоо цохилттой орж ирж байгаа нь бол энэ нүрсний үн. Тэгээд мэдээж төмрийн хөдөр байна. За зис бол харьцангуй олон улсын зах зээл дээр шууд зарагдж байгаа учраас энэ бол харьцангуй нөлөөлөл нь бага байна. Тэгээд алтны үнийн өсөлтийг харахад бол энэ тодорхойгүй байдал чинь эргээд эрсдлийг бий болгож байгаа учраас хамгийн эрсдэл рүү бүтээгдэхүүн рүү хөрөнгө оруулагч одоо дайжих те энэ хөдөлгөөнийг бас гол хүчин зүйлд бол нөлөөлж байна л гэж бол харж байна.